Хэрэв ослын гэрч болох эсвэл осолд орвол яах ёстой вэ? Цус огоох анхны усламж шархан дээрх шороо осыг цэвэр ус эсвэл давсны уусмалаар цэвэрлэж алчуур эсвэл даавуугаар дарж цус алдлыг зогсооно. Бактерийн халдвараас урьдчилан сэргийлэхийн тулд шархыг боол эсвэл линээр боож шархны хэсгийг зүрхнээс өндөр өргө. Могойд хазуулсан охиолдолд авах анхны тусламж могойд хазуулсан үед шархыг зүрхэн ус газраас доод хэсэгт чиглүүлж цус алдлыг зогсоож хор архихаас сэргийлэх хэрэг. Хорыг амаараа сорох эсвэл бөмбө зэргээр хорыг арилгах гэж оролдох нь хоёр дахь хүн халдвар авах эрсдэлээ үл хэзээ ч хийж болохгүй. Шархыг хий чанга боовол шархны үхжил үүсэх эрсдэлээ ул хазуулсан газраас дээш 10 см өндрөө дарал боол эсвэл даавууг хөнгөн уяарай. Яс булчингийн гэмэл. Элбэг охиолддог яс булчингийн гэмлийг ерөнхийд нь хүхрэл, цуурал, мулрах, хугарал гэж ангилдаг. Яс булчингийн анхны тусламжийн хамгийн чухал зүйл бол цаашид гэмэхээс урьдчилан сэргийлэх юм. Эхлээд гэмсэн хэсгийг хөдөлгөхгүй өвчнийг ухай байдалд байрлуулсны дараа чиг болон боол хийнэ. Өвдөлт намдааж гэмсэн хэсгийг гажлаас сэргийлэхэд тусалдаг. Анхны тусламж үзүүлсэний дараа гэмсэн хэсгийг дир юм уу зуулвчин дээр авна. Таны эрүүл мэнд, аюулгүй байдлыг хамгаалах тусгай нууц гэж байхгүй. Аюулгүй байдлын нууц нь энгийн зарчмуудыг байнга санаж байх юм. Тиймээс хэн ч үүнийг хийж чадна.